Арим төрөөгчтэй цаг хөтөлбөр лав гарагт их хурдан долоо дэлхийд дахин дүрэнсэн онцлог үйл явдлын мэдээлэл сүрхэд бэлэн боллоо. Хөтөлбөрийн эхэнд бид шинээр мэдсэн иргэдийн тоогдуулаад уламжлалтай нарлаг Монгол оронд маань өнөөдөр 106 хүү 94 охин мэдлээ. Бис хүрстэй хорвогийн сайн сайхан бүхний хүсэн өрөөй Монгол юрс маш олон болтугай. Нийгмийн сайн сайхан гиген бүхнийг малчин зон олны ахуй амьдрал Монгол хүний насыг уртасхын төлөө мэдээ сурвалжлага бэлтгэдэг цаг хөтөлбөрийн хурангуугаас хүргэе. Хилчит хатуур амьсгалтай говь нутагт мод тарилж агропарк байгуулжээ. Орон нутгийн тээврийн хэрэгслээс 5,000 төгрөгийн хурамч авах шийдвэр гарлаа. Хоттой хоньо аянганд нэргүүлсэн малчин айлыг малжуулах хандивын аян зарласан байна. Орон сууцны ашиглалтын тухай үндэсний орон сууцчлалтын тухай анхдагч хуулиудын төслийг боловсруулна. Говь нутагт ойрын хэдэн жил болоогүй сайхан зун болж байгаа сурагтай шар хутснаас үзээрэй. Дэлхийн анхны ухаалаг робот халим акулыг хөгжүүлжээ. Технологийн булан хүргэнэ. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгүй хүл авч үзрээ. Эхлээд үзэгч та бүхэн дотоод мэдээ танилцуулъя. Орон мэд төргийн үзэгчтэй цаг хөтөлбөрийн дотоод мэдээ танилцуулъя. Хилчид хатуу уур амьсгалтай говь нутагт мод тариалж агропарк байгуулжээ. Дорногов аймгийн замын үд сумын хилийн цэргийн техник зүүн 8 дугаар ангийн хамт олон нэг жилийн хугацаанд хийж бүтээсэн ажил юм байна. Манай сурвалжлах баг хилчдийн байгуулсан ногоон төглөөс дараах сурвалжлагыг бэлтгэлээ. Говь нутагт бас агропарк байгуулж тэр бүм мод үндэсний хөдөлгөөний хүрээнд хилийн цэргийн анги нэгтгэлүүд сайхан мод тариалсан байна. Тухайлбал Дорногов аймгийн замын үд сумд хилийн цэргийн техник зүүн 8 дугаар анги хамт олон Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан тэр бүм мод үндэсний хөдөлгөөний хүрээнд агропарк байгуулж 200 гаруй мянган 12 төрлийн мод буцааг өгвөл тариалсан байна. Тухайлбал одоо яг миний хажууд байгаа энэ улаан сухай гэдэг мод энэ бол говьд нэн хавартсан улаан аманд орсон энэ байна. Тэгэхээр үүнийг бол жишээ нь маш олон мянгаар нь бол энэ хилийн цэргийн техник зүүн 8 дугаар анги хамт олон болоос тариалсан байна. За мөн говь нутагт анх удаага Дорногов аймаг замын үдсэмд бол энэ агропарк хилийн цэргийн техник зүүн 8 дугаар ангийнхан тарвсыг амжилттай тариалсан байна. За хилийн цэргийн техник зүүн 8 дугаар ангийн албаагчд өнгөрсөн жилийн 5 дугаар сард агропарк байгуулах ажилдаа оржээ. За мод тариалах ажлыг ангийн захирчийн өгсөн үүргийн дагуу ахлах ахлагч батцааж хариуцсан байна. За ингээд хатуу ширүүн уур амьсгалтай говь нутагт 12 төрлийн 200 гаруй мянган модыг амжилттай тариалж жижиг хэмжээний агропарк байгуулж чаджээ. За говьд нэн ховортсон улаан сухай, за мөн заг үлээс зэрэг говийн хөрсөнд ургадаг модыг тариалсан байна. За мөн анх удаа говийн хөрсөнд тарвс тариалсан нь амжилттай болжээ. Энэ манайх заг гэдэг мод тарьсан байгаа. Говийн. Говьд маш ихээр байхгүй болж байгаа юм. Загийг тарьсан баг. 3 кг орчим мөрөөр. Тэн говь товорцсон улаан сухай мод улаан амд орцсон. Тэгээ манай анги өнгөрсөн жил бас 10 орчим мянгыг харандаагаар тарьсан. Энэ жил бас энтлийн талбад бас харандаагаар 10 орчим мянгыг тарьсан баг. Энэ ургалтын явц. Өндөр нь хэдтэй вэ? Нилийн сайхан ургацсан биз тээ. Өндөр нь 1.45 см өндрийн ургалттай. За бид нар бас энд хөрсөнд бас юу ургадаг юм байна гэдэг бас нэлээд судалгаа хийсэн. Тэгээд тарвс тарьж үзье гээд ана арын дараа байна. Бидээ дэрэлж байгаа энэ тарвс тарьсан. Тарвс нь одоогийн бидэр бол нэг 45 оногтой явчихна. Оо тариалаад уу? Тариалаад 45 оногч. Хураах арай болоогүй. Хураах арай болоогүй. За говьд мод тарих амргүй албыг тус ангийн харуулын дарга албан тушаалтай ахлах ахлагч батцааж хугацаа зэргийн албаагчтай гүйцэтгэдэг байна. За тэр бүм мод үндэсний хөдөлгөөний хүрээнд анх ихэлсэн ажил зөвхөн сайхан ой мэд болж байгаа тэрээр баяртай урам зоригтой байдаг тухайгаач ярьж байла. Одоо би бол модонд маш их дурлж байгаа. Өглөө 5 цагт босоод нааша яарад ирдэг. Ашлаа ихэлцад нөгөө мод байна ургасан болов. Яасан бол үр тарьсан үр маань гарсан болов яаж байгаа бол гэхэл услахаа хийх гэдэл нашаа ажил руугаа маш их шааж ирдэг болсон та. Худаг гаргацсан юм танайх бол энэ дээ тийм үү? Манай ангирэгсэгчэнд худаг гаргаад
Тэгээд энд услагаа хийгээд энд усан сангаараа бас дамжуулаад усаа нөгөө усан сан байгуулсан байна. Усан сан байгуулсан байна. Усан сангаа бас нөгөө нар бүлээлгээд нөгөө жаврыг гаргаад бас модыг услах хэрэгтэй. Тэр чиглэлээр усан сан байгуулад. За мод тарих ойлголт муутай мэрэгжлийн биш ч гэлээ сэтгэл байвал говь нутагт модыг тарж ургуулж болдгийг хилийн цэргийн тэгний үзүг 8 дугаар ангийн хамт олноос харж болохоор байна. За эдний хамт олон говь нутгийн нэгэн хөндийг тэр чигт нь ногоон ой болгох зорилт тавин ажиллаж байна. Улаанбаатар хот руу оргил ачааллын үед хөдөлгөөнд оролцох орон нутгийн тээврийн хэрэгслээс 50,000 төгрөгийн хурамж авах шийдвэр гарчээ. За энэ шийдвэр ирэг сарын 1-ээс хэрэгжиж эхлэх юм байна. Ингээдтэй хотын төвийн заасан бүсэд хөдөлгөөнд оролцсон тээврийн хэрэгсэл хоногт 50,000 төгрөгийн хурамж төлөх юм байна. За Улаанбаатар хотод өдөрт дунджаар хөдөө орон нутгийн дугаартай 16-аас 19,000 тээврийн хэрэгсэл замын хөдөлгөөнд оролцдог бол за баяр ёслолын үеэр энэ та өсөж 38,000 болдог байна. За үүнтэй холбоотойгоор Улаанбаатар хотод зорчих тээврийн хэрэгслийн тоог бууруулах зорилгоор нийслэлийн иргэдийн төлөвлөгчдийн хурал 2024 оны 2-р сарын 8-ны өдрийн тогтоолоор автсан ашигласны төлбөрийн хэмжээг шинчлэн баталсан. За тодорхойлбол уг тогтоолд орон нутгийн тээврийн хэрэгсэл нийслэл 48 цаг буюу 2 өдөр зорчвол 100,000 төгрөг төлнө. За харин 48 цагаас дээш хугацаанд зорчвол хоног тутам буюу 24 цаг 50,000 төгрөг төлөхөөр шийдвэрлсэн юм а. За уг тогтоол ирэх сарын 1-ээс хэрэгжиж эхлэх нэ. За иргэдийн урлын тогтоол батлагдсантай холбоотойгоор 2024 оны 8 сарын 12-ны өдрийн засаг даргын захирамж гарсан. А захирамжийн хэрэгжилтийг хангуулах хүрээнд 9 сарын 1-ээс Улаанбаатар хотод нэвтрэн орж иж орон нутгийн дугаартай тээврийн хэрэгслээс түрүүний хэлсэн тогтоолын дагуу 50,000 төгрөгийг нэхэмжлэх үүсэх болохыг иргэдэд анхааруулж хэлж байна. Улаанбаатар хотод хөдөө орон нутгаас ирж байгаа тээврийн хэрэгслийг дунджаар өдөрт нь аваад үзэхэд бол хөдөлгөөний эрчим бага үедээ бол 16,000, хөдөлгөөний эрчим ихсэн үед бол 19,000 хүртэл тээврийн хэрэгсэл нэвтрэн ордог болно. За дээрх төлбөрийг нийслэлийн автсамд төвлөрүүлэх бөгөөд за зам засвар арчлан зарцуулах юм а. За орон нутгийн дугаартай тээврийн хэрэгсэлд хяналт тавьж тухайн тээврийн хэрэгслийн зам ашигласны төлбөрийг нэгдүүлснээр за өдөр тутам замын хөдөлгөөнд оролцох тээврийн хэрэгслийн тоо 15 хүртэлх хуваар буурах боломжтойг холбогдох албаныхан тооцоолжээ. За энэ сарын 7-оос 8-нд шилжих шөнө Өвөр хангай аймгийн 9 зүйл сумын 1-р багийн малчин айлын хотод аян бууж 460 гаруй толгой бог мал нь хорогдож хот нь харлан үлдсэн харамсалтай явдал боллоо. За малчтын ам амьдрал нь улсын хөрөнгөө хоромхон зур байгалийн давагдшгүй хүчин зүйлд алдсан малчтын сэтгэл санаа хүнд байгаа учраас нутаг орны залуус санаачлан малчуулах хандвын аян зарласан байна. 8 дугаар сарын 7-оос 8-нд шилжих шөнө Өвөр хангай аймгийн 9 зүйл сумын 1-р багийн нутаг за малчин одоо айлын хотод аянг буусны улмаас за хоёрч малчин айлын хот нь харлаад байгаа. За энэ мэдээлэл бол олон нийтийн мэдээллийн хэрэгслээр та бүхэнд хүрсэн байх гэж бодож байна. Тэгэхээр онцгой байдлаас өгсөн мэдээллэр бол нийтдээ хоёр айлын 460 гаруй бог мал аянган цохиулж одоо хорогцсон гэдэг ийм мэдээлэлтэй байгаа. За ингээд хоёр одоо малчин айлын бол хот нь харалсан залуу малчин өрөх гэрээ ачаад Улаанбаатар хот руу ийм эрх хэмжээнд хүрсэн гэдэг ийм мэдээлэлтэй байгаа. За ингээд нутгийн залуучууд бас энэ одоо байгалийн энэ давагчгүй хүчин зүйл гамшигт нэрвэгдсэн малчтад туслах аяныг бол санаачилсан байна. Ингээ манай редакцад хандаад байгаа юм аа. Уран аймгийн 900 сумын залуучуудын зөвлөлөөс залуучуудын ингээ нэгдлээс ингээд энэ аяныг болохоор ингээ зохион байгуулж байгаа. Мэдээж ингээд хоёр залуухан малчин болохоор яг ингээд хотны яг ингээд харлаад ямар ч ингээд бог тий амд малгүй үлдчихэж байгаа байхгүй. Тэгээд одоо ингээд бид бүхний ингээд залуучуудын нэгдлээс ингээд 2024 оны 8 сарын 8-нд залуу малчид маань одоо ингээд бог малгүй болсон учраас одоо нэг эргээд одоо мэдээж нэг хот суурин газар бас нэг хоёр янд нэмэгдэн гэдэг ингээд шүү дээ. Тэгэхээр бас бид нар залуучуудыгаа бас өв соёлын цааш нь ингээд уламжлууллаад явахын тулд малчтайгаан бас тэнд нь одоо ингээд малжуулах юм уу тийм ингээд аяныг болохоор зохион байгуулж байна. Мөн бас хандвай аяныг бас давхар ингээд явуулсан байгаа данс тавиад ингээд та бүхэн болохоор хандвай аянд итгэвтэй оролцоорой гэж уриалж байна. Ер нь энэ аяныг эхлүүлсэн. Одоогийн байдлаар болохоор данс нь 7,500,000 төгрөг болохоор цугласан байна. Малчтын хувьд бол ам амьдралынх нь баталгаа, ирээдүйнх нь баталгаа мал гэдэг учраас энэ чинь одоо нэг дор 400 гаруй 460 бог малаа байгалийн давагч хүчин зүйлс талдна гэдэг бол
өөрсдийнх нь амьдралын баталгаа, ирээдүйнх нь үр хүүхдийнх нь боловсрал, сургууль, тэгээ бүх юмных нь баталгаа байдаг учраас олон жилийн хөлс хөдөлмөр, малчин түмний нөгөө ажлын хөлс хөдөлмөр ямар хүнд байдаг вэ, ямартын өдөргүй л ажилдаг. Тэгээ энэ бүхнээ ингээд нэгэн хормын дотор ингээд алдчихна гэдэг тэр хүмүүст бол маш хүнд байгаа нь ойлгомжтой. Тийм учраас сумын залуучдын зүгээс бас нутаг нуугийн найз нөхдийн зүгээс бас энэ хүү айныг санаачлаад бид хүн явж байгаа юм. Тэгээд нийт юу ард иргэд малчин түмэндээ монголчуудаа бас уриалах гээд байгаа юм л та. Энэ айлуудтай та бүхэн мэдээлэл авсан хүмүүс нь л яг хөөд л энэ. Аваагүй хүмүүс нь бас танай редакцийг дамжуулаад бас те ашиглаад тэр хүмүүс мэдээллийг өгөх түгээх гээд байна. Өөрсөндөө нэг дарамт учруулахгүй баг хэмжээний л хандваа цуглуулчихад олонний хүч олонгүй далаа гэж бид нар энэ хоёр малчин өрхийгөө за яа хуучин байсан тэр малд нь хөрөхгүй ч гэсэн ядаж те тийм талын жолхноо ингээд босгоод цаашдаа үржүүлээд ингээд явчих гэсэн юм нотог нуугийн залуучдын санаачлах сэтгэлээр ингээд явж байгаа юм аа. Судлаачид Монгол улсын хотчлтын төвшин дэлхийн хотчлтын төвшнээс өндөр байгааг тогтоож. За тиймээс 2024-с 2028 онд Улаанбаатар хотын төвлөрлийг нэмэхгүй байх улсын хэмжээнд эдийн засгийн өсөлт өндөртэй аж үйлдвэрлэл худалдаа тээвэр логистик хөгжсөн цаашид бүлэг суурингийн төв болох чадамжтай орон нутгийн хот суурин газрыг дэмжих бодлогыг баримталж ажиллах нь зүйтэй гэж засгийн газрын хуралдаанаар шийдвэрлэжээ. Монгол улс 2010 онд нийтдээ 122,236 айлын орон сууцны сантай байсан бол 2023 онд нийтдээ 411,101 болж нэмэгджээ. Энэ нь Монгол улсын нийт айл өрхтөй харьцуулахад 41.1%-тай тэнцэж байгаа үзүүлэлт юм. 2024 оны 5 дугаар сарын 1-ний өдрийн байдлаар нийтдээ 29.1 мянган айл орон сууц зах зээл борлуулагдж байгаагаас 66% нь буюу 19.2 мянган шинээр ашиглалтанд орсон 34% буюу 9.9 мянган хуучин орон сууц юм. Мөн 2024 онд нэмэлтээр 37.3 мянган айл орон сууцны барилга хөсрөлтэй ажил шинээр эхэлсэн нь орон сууцны зах зээл дээр 2024-25 онд нийтдээ 66.4 мянган айлын орон сууцны нийлүүлэлт үүсгэр авам. За шинээр ашиглалтанд орох дээр 37.3 мянган айлын орон сууцны 81.5% буюу 30.4 мянган Улаанбаатар хотод төлөвлөгдсөн хөдөө орон нутгийн өрсөлдөх чадамж муу хатуу болон зөөлөн дид бүтцийн хөгжил сул агааг харуулхан зэрэгцээ шинээр хот суурин газрыг хөгжүүлэх чиглэлд төрөөс авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээг улам эрчимжүүлэх хөдөлмөр эрхлэлт болон орон сууцны салбарт шинээр татаас урамшууллын тогтолцоог нэвтрүүлж орон нутгийн иргэд аж ахуй нэгжид шууд нөлөө үзүүлэх бодит дэмжлэг шаардлагатайгаа харуулж байна. Хот байгуулалт барилга орон сууцчлалтын яам дүгнжээ. За мөн баг дунд орлоготой болон зорилт бүлгийн иргэдийг орон сууцаар хангах санхүүгийн тогтвор дээр их үсрэг бүрдүүлэх эрх зүйн байдал хариуцах бүтц чиг үүргийг тодорхой олох шаарлагтай. Тиймээс орон сууцчлалтын талаар эрх зүйн орчныг бий болгох сумын төв хот суурин газарт орон сууц барих шаарлагтай инженерийн шугам сүлжээ. Дэд бүтцийн бэлэн байдлыг хангах төрөө санхүүжүүлэх хэрэгжүүлэх нийтийн төрийн албан хаагчдын зайлшгүй халамж хязгаар шаарлагтай иргэдэд зориулсан орон сууцны барилга зургийн санг бий болох хөрөн оруулалтыг зөв хуваарлах чиглэлээр дараа харах хэмжээг авч хэрэгжүүлэхээр төлөвлөлөд байгаа юм. За үүнд орон сууцны ашиглалтын тухай үндэсний орон сууцчлалтын тухай анхдагч хуулиудын төслийг боловсруулж улсын хурлд өргөн барих үндэсний орон сууцны хөтөлбөрийг боловсруулан батлуулж хэрэгжүүлэх орон нутагдах орон сууцчлах төсөл арга хэмжээг амжилттай хэрэгжүүлэх шаардлагатай. Инженерийн шугам сүлжээ, дэд бүтцийн хөрөн оруулалтад дэмжлэг үзүүлэх баг орлоготой айл өрх залуу гэр бүл төрөөс зайлшгүй халамж шаарлагтай айл өрхийг орон сууц хангах орон нутгад ажиллаж байгаа төрийн албан хаагчдын тогтвор суурьшилтай ажиллах нөхцөлийг бүрдүүлэх үүднээс нам давхрын цөөн айлын үн ашиглалтын зардал бага орон сууцны төрлийг нэмэгдүүлэх төсөл арга хэмжээ хэрэгжүүлж эхлэх зэрэг ажлыг зохион байгуулахар засгийн газар шийдвэрлэлээ. Хичээл сургууль ажил алба эхлэхээс өмнө хагаар салхинд гарч бүтэн жилийн эрч хүчээ нөхөхөөр төлөвлөж байгаа бол дараах мэдээлэлд анхаарлаа хандуулаарай. Хотгийн төвөөс өртөө 75 км-ийн зайд байгалийн унган төрхөө алдаагүй 5 тух тансаг орчин бүхий амралтын газар бий. Онгон зилүүд талд байгалийн сайхныг мэдэрч амттай сайхан хоолцоог цагаан эдэгээр үйлчлүүлэхийг хүсвэл гэгэн чан мөн амралтын газрыг зориорой. Олонний хөл хөдөлгөөнөөс хол үр хүүхэд настай ижи аав гэр бүл найз нөхдөөрөө тухлах боломжийг бүх талаар нь хангачээ.
Эргэн тойрон өтгөн модод уул хатаар хүрээлэгдсэн, уулнаас буусан булагтай, амтад жимсгэн төрөл бүрийн эми ургамалтай, тансаг байгалыг цогцлоосон энэ газарт гэгээн чанман амралтын газар байрлаж байна. Төв аймгийн Баян чанманд сумаас 10 км-ийн зайтай, та Улаанбаатар хотоос гараад 75 км замыг туулаад л энд ирнэ. Хүрээд ирэхэд тайван амгалан орчин, тансаг байгаль, монгол гэр, шовгор, өвлийн байр гээд амарч байрлах газрууд олон сонголттой. Хэрв та монгол гэр болон шовгорт байрал бол гаднаа био боловсон нойлтой. Харин өвлийн байрны хувьд нойл дүүш халуун устай. Нэг удаагийн савн шампунь тавчиг гарын болон биеийн альчуур бүгд дагалтна. Бүх байр үүдэндээ трастай. Та гэгээн чанман ирснээр энергийн нам гүмхэн орчинд салхины чимээ мэдэрч гэрэлт трасн дээр тав тух тайван уур амьсгалыг бүрдүүлэх мэдрэх боломжтой. Хүсвэл өргөн талаар морь унж салхи татуулан давчиж болно. Захиалгаа өгөөд хүний тоогоор морь бэлдүүлж болно гэдгийг гэгээн чанман амралтын газрын хамт олон онцолж байна. Хамгийн гол нь гоё орчноос гадна хамт олонгийн харилцаа хандлага, үйлчилгээ, чадвар тун сайн. Хоолны хувьд эрүүл хоолыг эрхэмлэж шинхэн бүрсэн тарг өрөм ааруул гэд цагаан эдээ хоолны менюнд багтдаг. Өдрийн чанарлаг амттай элдв хулцгүй буран удаагийн хоолтой гэдгийг онцлие. Хоол их сайтай газар байна. Яг л нэг ээжийн хийдэх ол шиг л элдв юм замтлагч гоё болтой газар байна. Ер нь ирснээсээ хойш ямар ямар төрлийн хоол идэв ирээд хэд тонж байна те. Одоо бол цөв идэж авах шиг шүү дээ. Цөв идэж байна. За ирснээс хойш нэлээ олон төрлийн хоол идсэн. Ер нь тавтагтаагүй. Хоол цэнс гадна одоо үзэж харах байгаль те орчин нөхцөл нь ер нь хэр таалагдчих. Орчин бол айгүй гоё юм. Нэг хотоос холгүй өрхмөртлөө олон зуун километр яваад ирсэн юм шиг тийм. Ерөөсө гараал яг гоё. Тийм байгальд байгаа яг ийм мэдрэмж ахыг яг бодож зорж ирсэг л тэр мэдрэмж авч чадлаа. За, гэгээн чанааны амралтын газрын талаар сэтгэлдээ хуваалцаж ирээд хэр удажээ. Өнөөдөр тэрж байна. Үнэхээр гоё юм байна. Байгалийн үзэм чинь үнэхээр гайхалтай болохоор сэтгэлд хүрч чадлаа. Тэгээд тарыг хизээч ууж болно. Тэр нь үнэхээр гоё юм. Чихэртэй тийм үлдүрийн үлдүрийн тэн чи яг ориг тарга байна үнэхээр гоё юм. Тэгээ барьсан талхны хүртэл үнэхээр гоё юм. Гэгээн чанман амралтын газар 120-аас 150 хүн хүлээн авах хүчин чадалтай. Шовгор 2-оос 3 ортой, монгол гэр 5 ортой, өвлийн байр 2-оос 6 ортой. Баяр наадмын амралтын өдрүүдээр хайртай дотны хүмүүстэйгээ хөдөө нутгийг зорж чадаагүй. Ээлж амралтаа хараахан авч айлж цугаалж амжаагүй. Эсвэл хотоос олон хоногор холдох боломжгүй ажилтай бол танд гэгээн чанамныг санал болгоё. Хотоос холгүй байрлахтлаа яг л хөдөө нутаг онгон байгальд очихсан мэд мэдрэмжийг эндээс авах болно. Томоос том трасн салхины шилгүй амралтын гэр байшингууд дунд нэгч орчин үеийн байгууламжгүй машины мөрч гараагүй хаашаал харна онгон байгалыг тэр хэвээр нь мэдэрч болохоор зохион байгуулалттай гэдгийг дахин онцлоё. Та илүү дэлгэрэнгүй мэдээллийг 8620 2253 98 тэгдэг 94 49 дугаараас лавлаарай. Хөрөнгө нарийн сар эхэллээ. Амьдралынхаа тэмдэглэлт өдрийг хайртай дотны хүмүүстэйгээ хизээч мартагдхааргүй орчинд тэмдэглэн өнгөрүүлэхийг хүсэж байгаа бол танд TV5 ивент хоолыг танилцуулъя. Нэг дор 130 хүн хүлээн авах хүчин чадалтай иж бүрэн тоног төхөөрөмж, тайз дэлгэцтэй телевизийн мэрэгжлийн баг та бүхнийг хүлээж байна. Хөрөнгө нарийн сэвлэг үргэх ёслол, хурал цуглаан, за тэмдэглэлт айн баяр гээд бүхэл арга хэмжээгээ зохион байгуулахад хамгийн тохиромжтой газар юм. Оюутан залуусын хонхны баяр, төгсөлтийн баяр, хайртай бяцхан үрсийнхээ төрсөн өдөр, сэвлэг үргэх ёслол, одонгийн найр, хурим, найрын цайллаг хийхээр төлөвлөж байгаа бол эргэлзэлгүй TV5 event hall-ыг зориорой. Тав тухтай тансаг орчинд амьдралын баяр хөөрөө бусдтай хуваалцахыг хүссэн танд шаардлагатай бүх зүйлсийг нэг дор багтаач. 70-аас 130 хүн хүлээн авах хүчин чадалтай, 80 хүний үзэгчийн суудалтай, багнгүй 400 м квадрат талбайтай, 6 м өндөрлөгт дэлгэцтэй үзэгдэх орчин сайтай. Телевизийн мэрэгжлийн тоног төхөөрөмжүүд, орчин үеийн дуугаралт бүхий хөгжим аппаратур, караоке, мэрэгжлийн камерын бичлэг, гэрэл зургийн үйлчлэгээ 360 камер гээд танд хэрэгцээтэй бүхнийг багтаасан ивент холд тэмдэглэлт баяраас эхлээд байгууллагын хурал түүхэн хурлчлуулган бүр кино клипний зураг авалтч хийх боломжтой. Зочдыг ухдах хэсэг өөрийн гал тогоотой мэрэгжлийн тогооч нар амттай сайхан хоол зуушаар үйлчлэнэ. Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн тэнгэрт гацсан энэ үед энэ бүх үйлчлэгийг багтаасан хамгийн боломжит менюгээр танд үйлчилж байгааг онцгойлон тулахъя. Амьдралынхаа онцгой хор мөч бүрийг хайртай дотны хүмүүстэйгээ хамт өнгөрүүлэхийг хүсвэл TV5 телевизийн event hall-д захиалга өгөөрэй. Хаягийг дуулгая. Хан гол үргийн 2 дугаар хороо TV5 телевизийн байр
10-р давхурт эмэнт хоол байрлаж байна. Үзэгч та бүхэн дотоод мэдээ танилцууллаа. Хөтөлбөрийн хэсэг хормын дараа сониуч шархуудсаар үргэлжлэн хүрэх болно. Цаг үлбэрийн сонивч харахуд сэргэж байна. Говь нутагт ойрын хэдэн жил болоогүй сайхан зун болж байгаа сурагтай. Хэд хоногийн турш аадар орж зам харгу эвдэрсэн ч гантаа нутгуудаар 1.60 тохиогоогүй бороо хур зүсэрч малчин зон олны сэтгэл тэнийсэн гэнэ. За тэгвэл харан хавлаг 35 жилийн ойн тоглолтоо дахин хийхээр болсон гэнэ. Найр наадмын намар цагаар дахин нэг том тоглол болох гэж байгаа гэнэ. Говь гэхээр л халуун шатсан халтцаа газар гэж хүн бүхний санаанд бутга. Сүүлийн үед говь нутгийн экосистем ихэд алдагдаж, хур бороо жил ирэх тусам багассан. Харин энэ жил говь нутаг сүүлийн 1.60 тохиогоогүй онцгой сайхан 100 болж байгаа гинэ. Хур бороо илбэгтэй бүр 2-3 өдрөөр зүсрэн орж ёстой л нөгөө дэлхий дэлгэнсэн 100 гэдэг нь говийн нутгаар болж байгааг нь. Хаашаал харна хонхор газраар нь ус тогтож, өвс ногоо хангаан зарим газраас илүү ургасан сурагтай. Дулах уур амьсгалтай говь нутаг намрын ихэнх сар гарсан энэ үед яг зунар агаа гинэ. Монголын амьд хөгжлийн алдрын тайзнаа. Харамг. 35 жил нүргэллээ. Монголын рок попын хөгжмийн амьд домог болсон харан хамтлагийнхан 35 жилийн өмнө зориулсан амьдрал амьд хөгжмийн наадмыг 8-р сарын 24-нд төв зингэлдэх хүрээлэн зохион байгуулахаар болсон байна. Анхны бие даасан тоглолтоо амьдрал нэртэйгээр хийжсэн тед 35 жилийн ойн тоглолточ мөн алдарт амьдрал дугаараа нэрлэжээ. Өнөөдөр хүртэл тус хамтлаг 18 удаагийн бүрэн хэмжээний тоглолт зохион байгуулсан энэ удаагийн тоглолт нь төв зингэлдэх хүрээлэн зохион байгуулж байгаа анхны тоглолт гэдгээрээ онцлог гэнэ. Харангийн амьдрал тоглолтонд амьд хөгжмийн 35 хамтлаг дуучид айдууга өрөх гинэ. Энэ намрын бас л тесрэлт хийсэн үе үеийнхнийг цуглуулсан тоглол болох сургалтай. Маргааш аргын тооллын 2024 оны 8 сарын 15-ны пүрэв гараг өдрийн нар 5 цаг 48 минутад мандаж 20 цаг 9 минутанд жаргана. Нохой жилийн эрэгсэн Бартуул ажилтны сөрөг мөнөлөөтэй энэ өдөр ивээ олцох хамтын хөдлөмөр эрхлэх, гэрээ хилцэл байгуулах, найр хором хийх, бэр гуух, инж өгөх, үнэт эрдэнэ зүйл авах, лус тахид сайн гэсэн байна. Харин гэр бүр хэрүүл тэмцэл хийх сэтгэл цэвтэй газар очих тохиромжгүй. Өдрийн сайн цаг нь хулгана нөхөр туулаа бич тахиа хол газар явхаар зэгсэн бол баруун урагшаа мөрөө гарахыг зөвлөж байна. Үс засуулахад үлзийтэй сайн гэж дорны зурхад буусан байна. Хөтөлбөрийн турш бидэнтэй хамт исэн үзэгч та бүхэнд баярлалаа.